Отгон баяр гишүүний асуулт нэрвэлээ. Отгон баяр гишүүн энэ парламентт одоо 3 жил суудсан. Тэгээд энэ ярьсан яриануудаа та бол өөрөө юм амархан мартахгүй хэрэггүй шүү дээ. Засгийн газрын бүтцүүлд анхаарч байна. Засгийн газрыг оруулж ирсэн сайд болгон үндсэн хуулийн 39-2-оор өөрийнх нь бүрэн эрхийн асуудал гээд тоонгийн байн нэмэгдүүлж байна. Олон бүлэгтэй болж байна. Хэвшлийн засгийн газрууд гарах магадлал өндөр болж байна. Тийм учраас засгийн газрын бүтцүүлдэхүүний тухай хуулийг тусад нь батлаад нэг хід хідэн сонгуулийн одоо засгийн газрын бүрэн эрхийн хугацаанд хэрэгжүүлээ гэдэг энэ манай энэ одоо энэ парламент өөрөө маш олон удаа ярьсан шүү дээ. Алтан уугийн сайдыг бүтцэн өөрчлөлтөө хийгээд орж ирж байгаа хүртэл ярьсан шүү дээ. Тэгээ ийм үндсэн дээрээс нь үндсэн хуулийн төслийг одоо нэмэлт өөрчлөлтийг боловсруулж байгаа ажлын хэсгээр хүртэл нилийн их яригдсан ийм зүйл шүү дээ. Гэнт бодож ороод ирсэн эсвэл хүний эрх рүү халдаад байгаа ийм зүйл бол ерөөсөө байхгүй шүү дээ. А бид нар бол ерөнхий сайдын тэр яг бүрэн эрхээ хэрэгжүүлж байгаа 39-2 дээр ийм араамын дотор яваач гэдэг зүйлийг хийхгүй бол манайх 9-ийн яамтаагаас засгийн газрын гишүүн нь 18, засгийн газар нь өөрөө 15 яамтаа болтдог. Ийм хооронд хэлбэлзээд нь шүү дээ. Тэгээ эн чинь өөрөө цаашдаа бол энэ төрийн албан хаагчдын тоог нэмэгдүүлэх, агентлагийн тоог нэмэгдүүлэх энэ цөөр нь болоод байна гэдэг ийм зарчим байгаа учраас оруулж ирсэн ийм зүйл байгаа гэдгийг хэлсэн. А одоо нэгтгэж байгаа агентлагуудын хувьд бол үйл ажиллагааны үндсэн функцүүд нь давхардаж байгаа. Хэрэгжилж байгаа дата бааз нь нэг, чиглэл нь нэг. А зарим агентлагийн үндсэн чиглэлүүд нь үндсэндээ хийж гүйцэтгээд дуусгар болж байгаа ийм агентлагуудыг л бол нийлүүлж байгаа маа. Тэрнээс цоо шин зүйл бол хийсэн ийм зүйл байхгүй гэдгийг бас хариуцлагатайгаар энэ дээр хилье гэж ингэж бодож байгаа.